сүүл авсан юмнуудаа танилцуулъя. Үгүй хай манайхаа бүр минь тусгоо шууд бичлэг хэлчихдэг үстэй. Cute Cosmetics ийм хөөрхөн аксессуартай гүш авсан. Ийм 4 өнгийн плаш авсан. Тэгээд ийм тэн авсан нүдний. Эдрийг сая би unboxing хийчлээ. Одоо яг ч аав гэхлээр өнөөдөр би ихчтэйгээ манай төрсөн ихчтэй би болцоотой. Бид хоёр одоо манай чи Ярмагт байдаг. Ярмагт тийм гоё кофе шоп орж юм идээд тэгээд дараа нь хоол идээд тэгээд дараа нь хумсан амтлуулна. Миний хумс нараа хумцсан. Миний хумс 30 байгаа. Тэгээд цагаан сараас өмнө би хумсан амтлуулъя гэж бодож байгаа. Тэгээ өнөөдөр ана бит хоёрын болцоотой хамт байгаа. Тэгээд чадвал бит хоёр караоке өдөн амжихгүй бол тэгээд харьцааны яа тэгэхээр бид хоёр хүүхдтэй учраас тэгээд өнөөдрийг надтай хамт хүлээрээ юу өмссөн байгаа нэр харах уу. Сүүл unboxing дээр өмсөн авсан ийм улаан цамц тэгээд доороо зүгээр ийм энгийн хар өмд өмссөн байгаа. Тэгээ ийм шил зүүсэн. Тэгээ өксөө орсон. За одоо би гэрээсээ гарах гэж байна. Тэгээ бүгдээрээ гацгаа. Дандаа рeel хийсээр хагаад YouTube-ийн бичлэгийг бичиж байгаа мартсан. Тэгээд хамаг юм идэж ууц. Бэжин тэгээд юу амталж байгаагаа би танарт харуулъя гэж бодлоо. Эхнийх нь болохоор ийм strawberry цай байгаа. За эдний хамгийн давуу тал нь болохоор нэмэлт сахаргүй яг оригинал амтаар нь юм уух бүтээгдэхүүнүүдээ хийдэмэн. Тэгээд цайгаа болохоор 2 янзаар авах боломжтой. Ногоон цай болон хар цай гэсэн 2 янзаар авах боломжтой. Ногоон цай нь болохоор илүү жүүслэг амттай бол ногоон цайтай ийм айстинууд нь илүү цайлаг амттай байдаг гэж байна. Надад энэ бүр амар таалагдсан. Тэгээд дараачих нь болохоор ийм матча байсан. Миний хувьд болохоор би ер нь бол матча ууж чаддаггүй. Хитрхи амар нэг тийм ялан чимшиг гашуун чимшиг матчаны амтыг би бүр яг ингэж одоо зүүрлж чаддаггүй маа. Тэгэхэд эдний матча амар зүүл амттайсэн баггүй юу? Ууж болохоор матчанд дурлаад байдаг хүмүүсийг би жоохон гайхаад байдаг матч шиг. Матча яг юу матчны яг юу гоё гэдгийг би яг хэлж мэддэггүй. Дараачих нь болохоор юм какаоны амттай юм юу байгаа. Тэгээд сүүм үү хийгээг учраас бас жоохон гашуун амттай гэсэн гэдэг тийм гашуун бол байгаагүй. Гоёсэн. Бусад кафенуудаас ялгарах амттай гэх юм бол яг бүр амт нь хамтагдчихсан. Какао бол какао, матча бол матча. Бүх юм нь яг өөрийнхөө амтаар хамтагдчихсан. Надад амар таалагдсан. Тэгээ энэ бас амар гоё. Доороо шоколадтай, тэгээ кофетэй, дээрээ whipping creamтэй байсан баггүй юу? Тэгээ хиндэ гашуун амт хамтагдчихж агаад сүүл рүүгээ ингээ шоколад whipping cream хоёрын амт нь ингээд амтагдаад тэ нэг тийм гүндээ амар гоё. Би барыг энүүнд донтчих шиг боллоо. Энэ бүр ямар гоё юм бэ? Тэгээд амттангуудаас гэх юм бол матчатагаа тохируулаад ийм матча кейк авсан. За энэ нь болохоор яг энэ гаднах ногоон нь матчаны амттай тэгснэ энд байгаа нэг юм бороо газ энэ амар зүйл амт ийм часисан амттай байсан. Эдний амттангууд нөгөө нэг хөлдөөгөө тэгээ гисгэж иддэг тортнууд байсан. За энэ бас амар гоё. Надаа энэний амт бас маань саншгүй авдагчсан. Вау. Ойрд яг ийм амар гоё амттай торт идэг. Амар гоё. Тэгээд дараачих нь болохоор ийм жимстэй тэр нөгөө зэлцгэнтэй цайтайгаа тохируулж авсан. Я орчин уухан хамттан гээд бүгд амар гоё юм байна. Та нар бас энэ газрыг юу нь бол зорж ирж
үзэх ёстой газар гэж би бодож байна. За тэгээд Ана битээр болдлоо. Тэгээд дараагийн газар дээр очиод бичиж эхлэе. За миний хувьд юм хумсаа илгэлдэг охин маань амар чадварлаг байвал айгуу гоё санагдсан. Тэгээд би хийлэгдэг охин дээр ирсэн байна. Одоо бараг сар гарan болж байгаа. Тэгээд өнөөдөр цагаан сарынхаа будалтыг Ана битээр хийлгүүлэх гээд манай нь болохоор өөр хүмүүсийг бодолж байгаа хгүй. Би болохоор хүмүүс хийлгүүлнэ. Амар бодуулан заяа та нар хараарай. Тэгээд эндээс гараад Ана битээр юм идэнэ. Тэгээ юу идэх нь ойлгомжтой. За битээр салон дээр ирсэн. Ийм хурх охиноор бухимсаа бодуулдаг. Тэр инээж байгааг удаан хугацааны дараа үе байж л та. Хугацааны дараа хумсаа бодуулж байгаа сэтгэл хэрэг. Ширэнгөө ойгоос ирсэн юм шиг санагдлаа. Мартцсан байна бүр. Мартсан байна. Баярлж байна надаа. Оо, зөндөх баярлж. Энэ их ачиг Баярлах гэдэг. энэ их ачиг хизээ та хариулах чи. Давраадах. Игч нараа хариулдаг байгаа шүү. Хариулна гэдэг тийм бодол байдаггүй шүү дээ. Игч нарт бол тийм юм байдаггүй. Би тэр боёнтай дүү шүү. Би гоёнтай их юм чи гоёнтай дүү байлгүй.